Дугуун зугуун галтарж ирээд мөргөчих гээд идэг. Тэгээ бид нэр болгоомжтой явахыг хүсэж байна. Энийг яаж янзлах юм бол байна? Би хичээлд явах гад намын тавиур тэгээд харандаа өнгө харандаа шинээр авсан дайнч аваад тэргийг хэрэглэе гэж бодсон боловч хичээл ороогүй. Юу нь хүүхдүүдтэй бас туслаж гой гулгах гоё л доо тэгтээ гоё яана. Гой гулгах гоё хүүхдүүдээ ирээд гулгуулъя гэж хүсье. Миний дүүгийн нэрийг хэн гэдэг? Танаа дүү юу? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг? Мэдгүй. Нэрээ хэн гэдэг? Уусалт. Жагна анана. Хөө жагна анан. Хаанд та хаач. Хөөй хаач мэ. Жагна анан. Ой. Дэш хараа дэш хараа. Жагна. Жагна. Хөөй жагна. Жагна жагна. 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 Дэш дэш дэш. Жагна. За за дагаад өгдөө. Чамаг хараа инээхээс өөр арга байхгүй. Мэднэ. Чи хэдэн настай юм бэ? Рүү настай яг та ойлгохгүй гээ. Барай хин идсэн? Анаар идсэн үү? Итгэл идээгүй юу? А? Чамд хэлдэ. Идээгүй юу? Барай ерөөсөө идээгүй юу? Анаар л идээд байсан үү? Итгэл идээгүй хүүхдээ үү? Идээгүй юу? Итгэл барай идээгүй. Тэгээд ингээд ам ам нь юм хөөрхөн болчихсон. Тэгсэн мөртлөө барай идээгүй аа гэд. Тэгээ наашаа хатаа идэглээ. Итгэл барай идээгүй юу? Чи яагаад хичээлээ хичээл юу тэрийг надад дахиад хэлтэй. Яасан юм бэ? Хм? Би дайлчгаа байна. Дайлжгаа байна яагаад? Яагаад юу вэ? Хм? Чамсаа тэгээд Цаанаасаа яагаад байна гэж? тэгээд хамаар санагдаад тав бичин гэдэг байхгүй. Тэгж чад бүр их бичдэг шүү дээ. Тэгээ чиний хөл гарны сууг өвдөн гэж алийг хэлдэг? Хаагур өвддөг. Гүйл мөл амар өвддөг юм билээ. Тийм үү, юм бичгээрөө. Тий. Тэгээ би ямар ч хийсэн ажилд ороод хар багаасаа нэг ямар ч хийсэн нэг хэдэн мэй мөнгө олё л доо. Тэгж чад нэг ахта машин авч өгнө. Көдөө ирэхээс гэнти бэлдэг барнаар байна байх та. Оо. Манай хаан машин дуртай. Хэн загасаж чамаг? Аян шүү. Аяны шувуу. Аян шүү. Аяны шувуу. Аян шүү. Ямар юм аа? Аян шүү. Мамхтай. Наа гар мараа яачаад байгаа. Аян шүү сулжин. Аяны шувуу. Үгүй аян шүү. Аюу шувуугоос үү? Аюу шувуугоос болж байгаа гэж үү? Аян шүү өгөө сулжин. Аюу шувуугоос үү? Тий. Яасан аюу шувуу чамаг? Тэнси. Тэгээ чи тэр нь чи уурлаад байгаа юм уу? Тий. Та юу юу дээ нэг үү? Юу дээ нэг үү? Чи инээд тарагдаад байгаа юм чи. Үгүй. Тэгжээж та гусуулбаа чи. Үгүй эмтэй тань. Тэгээд юу зарах юм уу? Нэ гай. А ан. Цааш руу ахта мөнгөөр нь. Блаа цааji. Илэн зар яах юм? Блаа анч. Чи тань гахгүй юу? Та та та. Анч. Сургалтын. Ата ата. Чи тэг яг зарах юм уу? Дари. Гараа тавьж байгаа. Яа сурдын дээ. Биш ангуу баг. Миний хөрөс ялахгүй байна гэж. Хомоо жижиг нь аль юм бэ? Нэр нь яах вэ? Чи том болоод ер нь яг ямар мэргэжилтэй болох юм? Авраг. Авраг болно. Авраг гэж мэргэжлөө. За ирээдүйн их авраг гэсэн. Хоёр энийг яах вэ? Нааш тавьчих. Чи одоо энэ одоо улс их орны талаар ер нь бодсон бодол юм байдгүй. А? Улс их орны талаар бодсон бодол байна уу? Байна. За. Юу гэж бодчих? Би улсын дээр чи ажилтан хүмүүс ажилтан хүмүүс нь цагаан дараа болж байна. Ажилгүй хүмүүс нэгэн дараа өчөж байна. Энэ 76 ойлгож ажилттай байх юм бол өөсгөч гэж юу юм байгаад юм шиг та. Сургуульд орох гоё юм уу? Гоё байна. Битээ уйл за. Он цураарай заа ёо. Эмээ дэ шүү. Яа тэ? Заасан шүү. Юу гинэ? Заасан шүү. Давар дурч юм. Би наа цогцогч хагалгаа би очиж шүү. Чим орч чадах юм уу? Чадна бэдэн. Тэр нь хин юм? Нэг үжин. Яагаад үлсэн? Яагаад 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 байгаа юунаас айсан? би гоодэд яагаад Ийм олон найзуудтай одоо гоё биш байна уу хичээлд явах? Цэцэрлэгт явдаг байсан уу? Явдаг. Цэцэрлэгээс нь гоё биш байна уу? Аавынх нь нэрийг хэн гэдэг юм? Аавыг нь хэн гэдэг юм? Госоо. Наа тэгээ. Тэгээд би сургуульд орсондоо маш их баяртай байна. Тэгээд хоёр дүү маань маань ээж маань гарч байгаа. Тэгээд наа маань маш их олон мөнгө олж байгаа. Тэгээд би маргааш намайг багш маань хэдэн цагт ирээрэй гэсэн билээ. 3:50 гэсэн билүү хэд гэсэн билээ. Би мартчих. Тэгээд нөгөө намайг бас штэ хичээлээ хичээлээ хийгээрэй гэсэн. Тэгээд би сургуульдаа он цурна. Чи ангийн хатман юм уу? Тий. Яа яа яаж хатман болсон? Өөрөө ээж аав надад тааж өгсөн. Үу тийм үү? А? Би харамсна гэж юу? Яагаад? Чи хайчих гэж байгаа. Хаашаа? Гэрээсээ явж болдё. А? Тэ чи ингээд миний хувцсыг өмсөө явах гэж юм уу? Тэхүү? Тэ жоохон хүчээр салчганаа да. Ээ, явчихж байгаа юм ээ. Халын удаа богсон. Надад би хадлаа нутгаар үлгэн минь гэдэг ододог. Зингэл маань боолсон хасгийн баяла дэлдээд дэлэлтэй нутгаа дидэл вахтааргэд үлээ захай дэлгэн үлзээгэд агаа юмжиг өнөлөнгүй дагн дагнагтад элэг дүрмэн нэндэд алгүй алын өрмөс арын нүүдийг болодаг.